Байцгаана уу? Би Даблины төв гудамж болох Dame Street-ээс та нартай мэндчилж байна. Өнөөдөр би та бүхэнтэй Center of English Studies сургуулаа танилцуулна. Center of English Studies сургууль нь Канадын Торонто, Ванкувер, Шотландын Эдинбург, Английн Лондон, Оксфорд, Лидс, Worthing, за мөн Ирландын Даблин, Корк зэрэг хотуудад нийтдээ 4 улсын 9 хотод салбар сургуультай англи хэлний тэргүүлэх зэргийн сургууль юм. Даблин дахь манай сургууль нь хичээлийн 3 байртайгаар 33 анги танхимтайгаар үйл ажиллагаагаа явуулдаг. Мөн номын сан, сурагчдын чөлөөт цагаа өнгөрүүлэх танхим, тоглоомын төв гэд маш олон гоё хэсгүүдтэй. Ингээд бүгдээрээ манай сургуулийг орж сонирхцгоё. За, манай сургууль анги болгоно телевиз, өсгөгч, Wi-Fi, компьютер гэд оюутнуудад хэрэгтэй бүхий л тоног төхөөрөмжөөр тоноглосон байдаг нь надад маш их таалагддаг. Нэг ангид ер нь бол 10-аас илүүгүй оюутнууд суралцдаг. Тэр нь багш нар оюутан бүртээгээ тулж ажиллах, за, ур чадварыг нь өсгөх тал дээр анхаарахад илүү төхөмтэй байдаг. Анх Даблинд ирэхдээ A2 төвшөнтэй байсан. За, тэгээд одоо 6 сарын хугацаанд, 25 7 хоногийн хугацаанд би B2 төвшин лүү 2 шатаар ахисан байна. Тэгээд яг яалтчгүй багш нарын маань ур чадвар надад маш их таалагдж байгаа. Манай сургуульд ерөнхий англи хэлний ангиас эхлээд бизнес англи хэл, IELTS, Cambridge-ийн шалгалтанд бэлтгэх анги хүртэл маш олон дараалалтай ангиуд хичээлдэг. Та юу хүсэж байна? Таны зорилго хаашаа чиглэж байна? Яг түүнд зориулсан сургалтын хөтөлбөрөөр үйлчилдэг гэсэн үг. А мөн түнчлэн Даблинд байрлах IELTS-ийн шалгалт авдаг үндсэн төвүүдийн нэг. 1 дэх, 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь хагас сайн бүтэн сайн. Бүх өдөр би завгүй. Яагаад вэ гэхээр манай сургууль оюутнуудаа зориулсан олон нийтийн үйл ажиллагааг өдөр бүр зохион байгуулдаг. Даблинд хаана ямар газрыг үзэх ёстой, ямар түүхэн дурсгалт газрууд байгаа. Бүр түнчлэн Даблиныг тойроод хамгийн үзэсгэлэнтэй байгальтай хэсгүүдээр автобустай аялал хүртэл хийдэг. Ялангуяа шинэ ирж байгаа оюутнуудад Даблин хоттой танилцах маш гоё тогтой тухтай тийм боломж бүрддэг гэсэн үг. Энэ шар цамцтангууд оюутны туслах л гэсэн үг. Бүх үзүүр үйлчилгээн дээр дагуулж яваад, тайлбарлаад, зөвлөөд заагаад өгдөг. Манай сургууль энэ 8 сард зөвхөн Монгол оюутнуудад зориулаад 40% хямдрал зарлж байгаа. Yay! 25 7 хоногийн хичээлийн хөтөлбөр буюу нийтдээ 6 сарын хугацаанд суралцах сургалтын төлбөр маань 1400 евро буюу 6 сая төгрөгөөр хямдарж байгаа гэсэн үг. Маш том хямдралыг зарласан байгаа. Энэ боломжийг битгий алдаарай. А мөн дээрээс нь Ирландын боловсролын төв маань зуучлалын төлбөрөөсөө 30% чөлөөлж байгаа. Үхүү! Та нар маань энэ олон бонусыг, энэ олон хямдралыг алдалгүй аваарай. Тэгэд Ирландын Даблин, Корк хотуудад тэргүүлэх зэргийн англи хэлний чанартай сургалтанд суухыг хүсэх юм бол бүрээд ирээрэй. Баяртай.